За энэ асуулгын хариуны хамгийн төгсгөлийн хуудсан дээрээс би танаас асуух гэж байна. За ашиглалтанд орох хугацаа Төмөр зам 2022 оны 7 сард гэж байна. Тэгээ хамгийн сүүлийн нүгэлрүүд дээр байгаагаар хил гарах цэг, хоёр төмөр зам огтлцох цэгийн асуудлыг сая санал солилцсон хэтийн талтаа санамж бичиг байгуулсан гэсэн үгээр байна л да. Тэгээ одоо 7 сарын дараа ашиглалтанд орох гэж байгаа Төмөр зам чинь хилээ хаагуур гарахаа хаана огтлолцохоо зөвхөн санал солилцсон санамж бичих байгуулсан гэхээр эн чинь одоо тийм цаг хугацааны боломж байгаа мó? Санамж байгуулна гэдэг чинь дараа нь гэрээ болно, ажлын гэрээнүүд хийгдэн, ажил гүйцэтгэн гэхээр эн чинь олон үе шат цаана байгаа юм шиг байна. 7 сард ашиглалтанд орно гэсэн одоо хаанур хилээ гарах чинь тогтоогүй гэсэн үг үүрэг таны бичсэн дээр л байна л да. Энийг нэг тайлбарлаач.